Tea Time Тэнгисийн цаг. За сайн байна уу? Тэгээ Т-ЦАГ дахиад уулзч байгаа та баяртай байна аа. Өнөөдрийнхэн дугаар цөмөрөө юу яасан л та? Манай нэг найз бас гуйгаад тэр нь юу гэсэн мөх гэхэл гой плоо хийж сурмаар байна. А миний хийсэн плоо ингээд жоохон будаан ялцагаад ч юм уу одоо бас нэг зарим амт нь юусоо гарч ирэхгүй байх гэж ярьж ирсэн. Тэгэхээр би өөрөө бас дээр үед нэг найзаасаа бас сурж ирсэн. Тэр залуу болохоор бас яг одоо энэ плоо гэдэг хоолны өднөр үндэстэн одоо Казахстанд надад яг зааж ирсэн. Тэгээ би энийг та бүхэндээ бас дахиад нэг хийж үзүүлэе гэж бодлоо. За тэгэхээр ерөнхийдөө плоо гэдэг хоол маань ерөнхийдөө одоо энэ мусульман шашинтны бас нэг үндсэн гол хүндэтгэлийн зоогд бол заавал бас ордог хоолны нэг байдаг. Аа тэгээд манай монголчууд маань ерөнхийдөө плоо маягийн бодоотой хуурга тиймэрхүү баг зардлаар бүтдэг хоол ерөнхийдөө хүмүүсэндээ их хэрэгэлдэг учраас би өнөөдөр өөрийнхөө бас мэддэг найзаасаа сурсан плооныхаа орцыг танаар заая гэж бодлоо. Тэгэхээр өнөөдөр бид флоун дээр юу хийх вэ гэхээр ерөнхийдөө бол материалын орцуул цомхон тэгтээ бидний амтлагч их олон янз байх хэрэгтэй. Жишээлбэл надад одоо энэ чинь амтлагчнууд байна л да. Одоо энэ бол зүгээр л хаасаагүй дэлгүүрт зарж идэг одоо амтлагчнууд. Одоо ингээд паприк, кари. За энэ одоо ерөнхий флоуны амтлагч байна. Тэгэхээр энэ флоуны амтлагч нь одоо бидний нөгөө нэг жишээлбэл фреш цагаанга одоо жинжир гэж ярьдэн шүү дээ энэ дотор байгаа. Тэгвэл эзэж энэ дотор байгаа цагаанга бол энэ одоо амьд одоо юу гэдэг нь фреш гэж ярьдэн шүү дээ. Шин юм ногоог бол гүцэхгүй. За тэгээд плоу гэдэг та нар бас анзаараарай. Ингээ ард нь оронгууд одоо жишээл энэ орсоор бичсэн байгаа хөх состав гэдэг. Перец красный сладкий молотый гэж байна. За энэ бол тэр одоо нөгөө бидний амтж жинжүү гэж ярьдэн шүү дээ. Паприка. За энэ мань байна. За энэ болохоор улаан нь байгаа. За тэгээд энэ чинь перец красны острый молотый гэж байна. За тэгэхээр энэ болохоор нунтаг халуун жинжүү гэж байна. Тэгэхээр бид нар заавал энийг хийх шаардлага байхгүй. Бид нар ялгаагүй энийг авах үнээрэл бид нар одоо фреш жинжүү, халуун жинжүү бол авчин. Тэгэхээр энэ бол тийм хэдэн мянган дахин одоо нөгөө витаминлэг, эрүүл, одоо нөгөө эрүүл хоол, органик хоол гэж ярьдэн шүү дээ. Тэрнтэй бол нийцдэг. За тэгэнгүүт дараа нь кумин, куркума, за тэгээ кари гэдэг давс, далаан давс, тэгээд анис, анис гэдэг чинь одоо нөгөө юу шүү дээ. За надаа энэ ч байх хэвээр одоо анис, анис. Нөгөө хуйцаа мууцаа гэдэг нэг хоол өгдөн шүү дээ. За тэрэн дээр ордог нэг юм таван өшөө шиг нөгөө яалиу үлээ манах дайлиу үлээ. А тэрий чи хэлдэн стар анис гэдэг. Миний амтлагчнууд байгаа. Би яг хийхдээ одоо паприк гэхэлэр шинэл энийг бодвол одоо энэ арай сайн ч юм уу те. Тэр бас орж байгаа амтлагчнуудаа өөртөө бас сайн чанарыг сонгож явах хэрэгтэй. За тэгээ ингээд гих мэтлэн одоо бидний амтлагчнуудыг одоо иймэр нь биш одоо байгаль дээр байдаг одоо фрешэр нь хэрэглэх хэрэгтэй. За одоо ч цагаанга гэхээр ингээд монголоор өчсөн цагаанга. Гэтэ энэ бол хизээч цагаанга ерөнхийдөө бол ямар за их тийм гоё нэг юм ангилуун сингэнсэн юм бүртлөө одоо га гэдэг нэр төрт тэгсэн бүртлөө жоохон тийм нэг юм даригунсан халуун ногоотой юм шиг хүний биед бол ерөөсөө маш одоо нэг ач тус ихтэй байдаг. Эмчилгээний жирэм. Тэгээ энэ чи одоо нэг Аазууд, Хятадууд, Эмтгэхүүд ерөнхийдөө маш ихэр хэрэглэдэг ийм одоо ураммын үндэс байгаа. За тэгээ надаа энэ чи сайхан шинхэн одоо хоньны гойны мах байна. За бид нар плоог бол ялчгүй хоньны мах юм уу, ямааны махаар угаасаа одоо нутгийн хэрэгэд бол хийдэг. А их том том ирчмэр хийдэг. А тэгээ жижигдж бол хэрэглэдэг. За тэгээ мэдээж одоо гэдэг нь мусульман шашнуудгууд мань одоо зарим нэг нь гараараа иддэг тий, зарим нэг нь одоо сэрэг ирж иддэг юм уу. Гэхдээ бид нар заавал гараараа идэх шаардлага байхгүй. Тэр хоолыг амтын гой гаргах хэрэгтэй байхгүй. Хахаа махаар хийвэл юу яах вэ? Гүй болно, болохгүй юм. Шууны махаар ч хийсэн болно. Гэхдээ ерөнхийдөө бол яг хаа орцноор нөгөө үүсэл гарал нь бол ерөнхийдөө хоньны мах байдаг. А тэгэхээр бид нар хоньны махан дургуун юм бол үхрийн махаар ч хийж болно. Гэхдээ яг нөгөө хоньны тэр хурц бас үнэр амт тэр хоолндоо бас ихгүй нөлөөлж өгдөг л дөө. За тэгэхээр одоо яадаг вэ гэхээр будаа. За будаагийн хамгийн гол нь маш сайн зөв сонгох хэрэгтэй. Би түрүүн
дөнгөж гэртээ орж ирээд юу яасыг. Будаага усан дэгээ тавьчихдгийг. Одоо энэ харж байна уу? Будаага усан дэгээ тавихлаар энэ удаа чи ингээд цагаарцсан байгааз. А тийм. Инхлээр одоо энэ дэвтэлт явагдаж байна гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр маш их сайн чанарын гой будаа хэрэгтэй. Одоо надад чи миний хэрглэж байгаа будаа бол энэ катораис гэдэг энэ будаа байгаа. Энэ ерөөхдөө ихгүй цэвэрхэн амттай. Энэ будааных нь өөрийнх нь сортны чанар гэж үздэг шүү дээ. Хаанаас урагч юм бэ? Мэдхгүй юм дэлгүүртэл зарж идэв шүү дээ. Тийм. Тэгээд ката будааг яг хэвээр би бол ерөөхдөө яагаад хэрглэж байна гэхээр маш их цэвэр амт. Дээрээс нөгөө будааны ширхгүүд нь ихгүй том том. Их гоё амархан одоо юу гэдэг ус нөгөө нэг дэвтэж авдаг хурдан болдог байхгүй. За тэгээ би ерөөхдөө ойролцоогоо нэг 20-30 минутын хооронд би будаагаа дэвтээсэн тохиолдолд дараа нөгөө нь хоолтойгоо хамт агшаад штэ пловч нөгөө дээр нь тавьж. Тэгэхээр нөгөө энэ гоё махны энэ амтлагчтайгаа шүүсээ нөгөө будааны өөрөө өөр дугаа нөгөө гоё амтыг шингээж авч чаддаг байхгүй. А тэгэхээр нөгөө шууд нөгөө усан дээр дэвтээгээгүй будааг махан дээрээ хийчихлээр чи нөгөө тэдэлээ өөртөө шингээж авч чадахгүй. Тийм, тийм болоод байна. За тэгэхээр ингээд будааны асуудлыг бол цөмөрөө ойлгочлоо. Одоо хамгийн эхлээд юу юм бэ? За хамгийн эхлээд би ер нь талхаа хийчих гэж бодож байна. Эдгээр бол ингээд яг хаа бэжиг тий. А талх ёо бидний дөхөөхөнд одоо болж явах явц та хоолоо цөмөрөө хийгээд амжиж шít. Хоол үсрэл нэг 25-аас 30 минут болдог байхгүй. За тэгэхээр цөмөрөө гурил юу ногоон цай. За би нөгөө ногоон цагаан ханд авчлаа. А энэ. Юу яах вэ? Бас ногоон цагаан хийх юм үү? Тий, ногоон цай. Тэгээд энэ тэр ногоон цайны нэг нь нундаг шүү дээ. Тий. Паудер гэж ярьдэн шүү дээ. За тэгээд дээд гурил надад хэрэгтэй. За гурилээ бас гоё зүв сонх хэрэгтэй. Жишээлбэл одоо гурилны нөгөө цавуулаг гэж үлдэн шүү дээ, тий. Тэр ерөнхийдөө их сайн гарсан гурилууд ерөнхий сайн чанар юм байдаг гэж ярьдаг. Тий. Тэгээд надад бол тэр энэ Монгол гурилын энэ гурилууд бол ерөнхийдөө их зүгээр санагдав. 5 40 надад 1 кг гурил хэрэгтэй 6 1 кг гурилаар талах юм шиг тийм юус 10 за 10 албаг дүүрэн одоо дүүрэн гэж ярьдаг байхгүй ингэж ав за ингэхээр ойролцоогоор нэг 30 г байдаг тэгэхээр одоо 10 албаг гэхэл хэдэн грам болох вэ за тэгэхээр одоо би 30 албагийг хийх вэ за зүг залуу хүмүүс айхтар шүү 12 29 яг болдог байхгүй. За. За ингээд ойролцоо надаа 1 кг гурил байна. За ингээд яах вэ гэхээр би 1 кг гурил нь бол маш их талах юм. Одоо гэрийнхэн бараг л за их талах гэдэг айлт бол 3 хоног, баг гэдэг бол 7 хоногийн одоо нөөц гэж ярьдэн шүү дээ. Тэрийг бол хийчих болдог. За мөн дээрэс нь бид нар за 1 кг гэдэг чинь за нэг ийм орцонд болов шүү дээ тийм. Биш ээ биш. 480 г халуун бүлээн ус. Хин заа юу? 480 г. Тий. За ингээд усаа хийчихнэ. Одоо энэ дэр чинь байгаа шүү дээ хаана. За энэ талт нь харагдахгүй юм шиг. За ингуута зүмөр их гоё тийм зөөл нэг сэвсгэр нэг гоё талхнууд өгдөө шүү дээ тийм. Тийм талхнууд хий. За одоо энэ дээрээ бид төр өндөг хийнэ. За надаа энэ гой өндөг байна. А ойролцоогоор 2 шиг өндөг орно. За. 180 г зүйл 2 шиг өндөг. За 2 шиг өндөг заяо. Тэнгуутаа масл. За энэ нөгөө нэг сонгонтой масл гэдээ байгаа за. Эннээс хийчих. Яг л гой дотор нь ногоон ногоон сонгон мөнгө амттай байхгүй болно шүү дээ. Тэгээд ойролцоогоор масл ер нь хэдэн грам юм бэ? За масл бол 80 грамын хин заяо. За ингэж харж шít энэ хэдэн грамын одоо масл юм бэ? 250 грам. Яг голоор нь цэцлэрж хэд болох вэ? 125. Тэгэхээр нэг жоохон ийшээ гэл 80 болчих шít тийм үстэ. Одоо чи бодлоо ингэж 125 болно шít. Жоохон 83 болчихлоо шít. Жоохон ингэж авчих шít. Гэхдээ яг 80 байна. За ингэж юугаа хийчихнэ. Оо. Масл хийхлээрэ нөгөө гурилны чууг зуурм өн өөр их гоё сэвсгэр болж өгдөг байхгүй хатуу нэг юм гэдэг чинь тийм биш тэгээд юу хөөлгөгч юм байна тийм хөөлгөгч юм ээ одоо нэг дорож эсгэгч гэж за хоёр шиг өндгөө хийчээ ингээд
За өндөг ихлээр талах чинь их гоё амттай их гоё болно заа юу. За тэгээ үлдсэн өндөгнүүдээ хураачна. За тэнгуута дрош. За одоо надаа нэг дорож морож бол юу дамбуулагаар юу гэхдээ би хийгээд идэг энэ дээр нэг хийж үтсэн яг хөө нэг ялгаа зарчмын ялгаа байхгүй лээ. 24 г дрош шин заа юу. 24 г. Тий. Тэгээ нэг юм халбаар дүр авахлаа бид нар ойролцоогоор 20-24 грам хүрх واخа бараг жоохон гэж. Гэтэ энэ аюу тийм хөөсөн зэр шиг юм байна. Ер нь хоёр албаа хийч. Нэг санаа бөмбөр хөмгөр уугаас тээ. Тийм ээ тий. Тэгэхээр энэ чинь бас нөгөө аюу баг грамтай баг. За. За тэгэнгүүт аа. Илсэн чихэр. Бас чихэрлэг хаалт оруулах нь тий. Үгүй эсэн чихэр оруулахлаа нөгөө юу яадаг байхгүй юу? Дорожны нөгөө нэг эсэлтээд шүү дээ тий. Тэрийг айгу төрөхсөд одоо барааш их чихэр идэв үстэй. Дорож яг тэрэн дэж айдлах байхгүй. За тэгэхээр ойролцоогоор нэг 60 г. Эсэн чихэрч. Гурван том албаг их байна. Тэгээд дээрэс нь 24 г одоо юу хийв? Давс. За давсыг бол бид нар ийшээ уусмал руугаа бол хийж болохгүй. Яг л тэр ийшээ орохтой нөгөө нэг дорожны нөгөө эсэлт гэж байдсан шүү дээ тий. Тэрий чинь айгу 70% бууралдаг байхгүй. Тэгэж нэг ийм том талх болох байсан бол ийм болно гэсэн үг. Давсан дээр хөлөгдөв. За тэгээд овно юу яана? Асаана 180 градус дээр. Дээр дороосо тий. За би минийх нь дандаа 180 дээр байт. Ингээд асаач. За ингээд бид нар хэлсэн чихрээ хэлсэн масл 80 г масл 60 г хэлсэн чихэр 2 шиг өндөг 24 г дрош хэлсэн багаа. За энэ дээрээсээ бид нар ногоон цайгаа хийж өгөх ёстой. Ойролцоогоор хоолны албагаар нэг ногоон цай хийч. Ногоон цай бас хийгээд хөр бас илүү гоё байх тийм. Айх өвөрмөц. Ногоон хүнхтөө тэгсэн мөртөө явахгүй ногоон цай амтгатаад их гоё бол. За ингээд сэдэн юм болно шүү дээ. Тий. За тэгээд нэг их хурдаар эхлэх биш тийм баг хурдаар. Эхгүй нөө шууд нэг ногоон цай мэт дэш нэг хөөсч шүү дээ. Тэгээ ингэж хагаад ерөөдөө жоохон холдоод ирдэ гэж бодонгуудаа ихсгэн. За ингээд нөгөө өндөг маас хийсэн чихэр бүгдийн сайхан хооронд нь холиод нэг уусмал болгож өгсөн тоо байхгүй. Ногоо цайны өндөг ногоо өндөг сайхан. Тэ. Бидний бид нараа гоотой ирүүл юм гой тарах гэж байгаа байхгүй ногоон цайтай. Одоо хүн чинь нөгөө ногоон цай уухлаар яадаг маадаг цус мусны юу даралт марал гэдэг. Тэгэхээр заавал уух нь шээс хүнсэндээ ингэ хэрэглэж болох байхгүй. Энэ бол гадуур хаасааг үз арж байгаа. Бид нөгөө анзаардаг байхгүй. Нэг ийм хүн ингэ зоргохтай ингэ. Нарийн боо кекс мэкс хийсэн болно шүү. Айгуу гоё. Зя. Таны тэр авцаа. Тэнгуут нэг гоё өтгөн нөгөө нэг шейк гэж байдсан шүү дээ. Тэрэн шиг юм гоё өтгөх юм болоод ирнэ. Баян шүү аж ахуйн бүтээгдэхүүн амин дэмээр баян. Скаймхийн 6 дугаар бичил хороолын Аркын урд үйлчлэгээний төвийн зүүн чиглэлд нүүжирлээ. Манай эмхэн нарийн мэрэгжлийн чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж байна. Үүнд доктор, мэдрэл, зүрх судас, эмгтээчүүд, чих хам хоол, уламжлалт эмчийн үзлэг онцлогоо, цуглог эрхтний эхо, бамбайн ба төрөв хүчирхэн эхо, зүрхний цэцгэлгээний бичлэг, эхо, лабораторийн шинжилгээ, бүх төрлийн рентген зургийг 3-аас 5 минутанд авч, онцлогоо эмчилгээний зөвлөгөөгч өдрөөр болон хэвдүүлэн эмчилж байна. Манай эмнэлэгт ардчилсан солонгос улсын анагаах ухааны доктор инженер биеийн ерөнхий болон наривчилсан үзлэг, судсаар онцлогоо хийж эмчилж байна. Бид танд эрүүл мэндийн чанартай үйлчилгээг үзүүлэх болно. Манай хаяг 6 дугаар бичил хороолын Аркын урд 3 дахь уршаар үйлчлэгээний төвийн 100 чиглэлд утас 91079 996 7678. Монголчуудын эрин дэмдэр Лэн Батлага Монгол төмний насан туршийн хэрэглээ Монгол хөрөнгө
сонгонтой боллоо. Zilnic o linguriță de ulei extra virgin Costa d'Oro te ajută să te menții în formă și să trăiești mai sănătos. Bogat în vitamine și antioxidanți esențiali pentru o viață sănătoasă, uleiul de măsline extra virgin Costa d'Oro este natural și ușor, datorită tehnicii de presare la rece. Acum, în cea mai apetisantă formă, Costa d'Oro, o linguriță de sănătate în fiecare zi.